Ингээд дараагийн авьяаст маань хувийн дугаараа 367 ган дөрж. Ингээд манай ган дөрж эхний шатанда хэр зэрэг дуусан бол үзэгчтэй хамтдаа эхний шат руу эргээд харцгаая. Smile and never less than smile. Smile can be unique to me. Don't ever let me find you gone, 'cause that will bring a tear to me. This world has lost its glory. Let's start a new story now, my love. You think that I don't even mean a single word I say. It's only words, and words are all I have to take your heart away. 간도치 바이럴기 холо байна. Ихтэй хитрхи чанг. Я хитрхи чанг. Ин жого жого юмдо я. Жого юмдо жого коннекте байна. Ин отто дүндү жаргалта байна. Дүндү хатто байна. Жого оорл байна яраад. Я. So in уге сэн олгич мэдэр хэрэгтэй. Я. So this сэн бэлтгэл. Я сайн бэлтгэл хэрэгтэй. Эн бид юм шимэр байна. Тэнцлээ. Би хэд хүч явлаа? Динэ тэл 2 хүч. 2 хүч явж байна. За энэ жил тэгвэл амжилттай ахиулах. Тэгнэ. За баяртай. За. 367 дугаартаа оролцогч ган дорчны өдрийн мэнд. За тэнд чиний өдрийн мэнд. За тэгэхээр Universe Space Songs наадмынхаа 2 дугаарчны шалгалт тэр их бэлдсэн бэ. Оо бэлдсэн бэлдсэн. Араа нэг 2 сар баг бэлдсэн багш өмнө бас бэлдсэн байсан. Ямар дуу болчихоо тэр? Орсын Филипп Кроин Дива гэдэг. Кирковийн хоолой яны өнгө тембр ер нь чамтай ойрхон уу? А нэг ойрхон ч биш л дээ. Би одоо өөрөө хараад байна шүү дээ. Яг хүмүүс энэ дээр гадаг. За тэгэхээр манай 367 дугаартаа орсон шанд орч манай алдарт Орсын алдарт дуучин Филипп Кирковийн Дива дог өөрийнхөө хэрхэн дуулахыг хамтдаа сонсцгаая. Тэгээд хандаж дамжчихсэн. За баярлалаа. Гордизня и умыкается. Легкий жест о многом рассказал. Пара фраз и забросает дрожь. Чей судьбой сегодня ты живешь? Добрый день. Сегодня кошка завтра пилвица, каждый день новая роль. Вива ла дива, дива Виктория, Афродита. Вива ла дива, дива Виктория, Клеопатра. Viva la diva, viva Victoria, Afrodita.
Давай, да, ты. Асамено. Ин ямар гэ? What's your name? Дива. Гандарч. Амин ир гандарч. Би дива. Ин. Тамадарч. Гандарч. А гандарч очлаар. Гандарч. Ин байр үргэ гой цоклоп бэн. Гой энерг бэн. Гэхдээ чиний таймер надад таалагдаж таалагдахгүй байна. Жоо ин жоо жоо хатто. Хатто байна. Жоо жоо хитрхи хатто байна. Ин чи моо дөчин биш ээ. Гэхдээ дуудлаг техник анхаар хэрэгтэй. Яа жоо жоо бас хэрэгтэй. Ин хитрхи хүчлэг хэрэггүй. Ин ямар дээд үнг үнг анхаараарай. Үнг бүр доошо байна. Доошо хашаш. Үнг маш их хашаш. Я цэвэр үнг хэрэгтэй. Ин чухал. Я болгож байна я. Би дэмжмээр байна. So tensely. Sensible дээр. Гандарч их гоё хориглон сэтгэлтэй, их өөртөө итгэлтэй, итгэл үнэмшилтэй, их гүц сэтгэлтэй дууллаа. Тэгтээ дууныхаа хувьд бол рагуугийн хэсгийг бас анхаараарай. Тэгээд угаасаа энэ монголчуудын хоолооны онцлог бас яг ийм байдаг. Ийм нарийнхан шинхэн мөртлөөс түрүүн долгой ах хэлчихсэн. Манай монгол хүний хоолооны онцлог ийм байдаг. Баяр ах хүртлэх ийм хоолойтой байсныг би санаж байна. Тэр нэг тембр л ерөөсө талагдсан. Рагу нэг тийм нэг арай өөр арми марми эсвэл альтернатив ч юм уу өөр тиймэрхүү хүмүүс. Монгол хүн биш болох юм шиг байна. Тийм монгол хүн биш болохоор бас тэгээд багш. Тэгээд зүгээр сэлэн явах гад яарад байгаа юм бэ? Яг л явах гад яарч байгаа хүний тийм сэтгэлтэй их гоё тэмүүлсэн сэтгэлтэй л дууллаа шүү дээ тий. Тэгээд одоо миний хувьд бол тэнцсэн. Баяр үргээ. За. Одоо. Чи сэлэнгэр руугаа тайван явж болно аа. Баяртай сайн яваарай. За. Заган дурд баярлаа. Зэ баярлаа. Яамсан тэнцчлээ. Итгэлийг минь алдчихгүй би картны эзэн болоод гараад ирсэн. Маш их баяртай байна. За баярлаа. За энэ пикард хэрийг хамархан болцсон байна. Ер нь жоохон ажил бас жоохон хэцүү болдгоо. Хамархан байваа ер нь яг чөөрийн пикардыг авах гэж ер нь яг хэрийг хөшөлтмөр зарчсан. Хэцүү байсаа би чинь баг энэ жад болохоос бас энийг бидлж ийсэн. Тэгвэл баяр 2 сар бидлсэн. Тэгэл ер нь хэцүү л болдсон шүү дээ. Би чинь хөлмөр гаргаж ийж л авч байгаа юм чи. За одоо бас нэгэн яруу байгаа сонссон тийм ээ. Одоо ингээд сэлэн явах гээд байна. Салтууранд. Гөө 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 ээж дээр очи. Тийм мэдээж ээжтэй бас ийм сайхан мэдээтэй очиж байгаа. Ганд очтой үнэхээр бас атархаж байна. Тэгээд ээжинтэнд бас баярлж байгаа тэр цаг мөчийг бас үнэхээр харьцуулах зүйл байхгүй багт. Ээжтэй бас бид бүхний мэндийг үргэрээ. За тийм. За дараагийн шинэ тул. За тийм. За. Андорч манай цоглог оролцогчдын нэг чамгүй сайн авьяастан бас дээр нь сайхан энерг дамжуулагч. Дуу хөгжим гэдэг тэр чигтээ сайхан энергийн бөмбөрцөг. Энэ бөмбөрцөгээр үлдэж дараагийн шатны шалгуулалтанд орох эрхтэй болсон гандорчдоо баяр хүргэе.